Манай Жамбасрынгийн оюун гэдэг би Хэнти аймгийн Мөрөнс цумын 1955 онд төрсэн. Тэгээд даа сургуульд нэг настай хахтаа өндөр хаттай орж ирж энэс хашиг болоо энд амьдарч ажиллаж бүхэл ажлынхаа ажил амьдралынхаа бүх гараг эндээс эхлээд энд амьдарч байна. Одоо би 1973 онд амгах хоо нэг сургуульд ороод 1980 онд бол төгссөн. Эмчилгээний анги төгсөөд 1980 оноос Интер сум дундын эмнэлэгт хуваарлагдсан очиж ажилласан. Эндвэл хүүхдийн эмчээр ажилласан. Тэр бид нарыг төгсөж явах үед бол юу байсан? Яг мэрэгчлэр төгсөхгүй эмчилгээний анги төгссөн бол эндээс томилоод тийм эмч хийгээд явуулдаг байсан. Тэгээд би хүүхдийн эмчийн томилт авчиад тэнд ажилласан. Тэгээд тэрнээс хойш хүүхдийн эмч олох дээшлэл хурц хийсээр 1990 он хүртэл Виндер сонд ондын эмчлэгт 10 жил ажилласан. Энд ажиллаж байх хугацаанд бол бас сайхан юм туршлагатай эмч нартай хамт ажиллаж байсан. Жил сартаа хүүхдийн нээлттэй үзлэг гэж хэлдэг бас. Одоо энийг бол өөрөктөр хэрэгжүүлээд зүгээр юм уу гэж асуусан ярьж байгаа. Жил сартаа хүүхдийн үзлэг гэдэг нь яг л бүх 6 сартаа хүүхдүүдийг авчиад эцэгхийн суулгаж агаад тэгээд хэмжээ, жигнээ бүх эрүүл дахстай үзүүлэлтүүдийн гаргаад тэр хүүхдээ асраас өгөө хэрэгэлтэй хоолных нь хэрэгсэн мэрэгсэл даавар шуг ингээ авчиад харуулдаг гэж аав. Тэгэхээр зарим хүүхдүүд үнэхээрээ асраас өгөө, зарим нь бол үнэхээр бас шаардлага хангахгүй юм байна. Тэгэхээр эцэг хүүчээ хараад ижил сартай байж миний хүүхдээ юм жим уу байна, юм өсөл тарил муутай байна гэж харсны үндсэн дээр бол хүүхдийнхээ төлөө анхаарал тавьж эхэлдэг. Ийм нэг үзлэг хэдэг боллоо. Энэ нь цэцэг дэмбэрл гэдэг эмчийн туршлагатай нэвтрүүлж байгаа. Тэгээд Виндер сонд ондын эмчлэгтүүд донор ээжүүдийн сүүг их хэрэгдүүлдэг гэсэн. Энэ яадаг байсан гэхээр бүх хүүхдийг бол ямар ч байсан эхний 6 сар бол хүүхний сүүгээр боожуулна гэсэн юм уриалт олсон тийм. Тэгээд бүгд л ингээд их сүүтэй ээжээсээ сүүгөө ээж нар нь хүүхдийн сүүг зөөгөөд ариутгаад хүүхдэд туулгадаг гэсэн. Энэ бол бас арга. Юу зөв болсон хүүхдийн дэг. Гэх мэтл нилээ олон ажлуудыг санаачлах манай эмчийн хамтдаа бол хийчихсэн. Энэ бүр яг зохион байгуулж удирдах бид нар мэрэгчлийн үүднээс гэж хандддаг байсан. Тэгээд энд бол сум дундын эмчлэгчүүд анх хүүхдийн өрхийн хүүхдийн хэсэг гэж өстэй тийм юм анх байгуулад ажиллаж байсан. Тэгээд ганц хүүхдийн эмчтэй очиос тасдаг бодлогоо үзэн хүүхдийн хэсэгт ажиллаа хэмээн ажил ачаад бол нэлээх байсан. Энд бол 10 жил ажилласан. Ингээд цаашаа 90 оноос бол энэ өндөр хаалтынхаа эрүүл мэндийн газрын эхний хэсгийн байцагч гэдэг тэгээд дараа нь яг нэгдсэн эмчтэй очиод эмчтэй хэсэг орж дарах гэж байгаа. Тэгээд хүүхдийн тасаг татсан. Хүүхдийн тасгийн эмчээр авчснаас цааш бол 10 хэдэн жил, 14 сар хүүхдийн эмчээсээ өөрөөч хийсэн. Бас яг чарвайж хичээж ажилласан залуу эмч нартай. Тэр үед бол манай хүүхдийн тасаг бол аймгийн хэддэг тасаг, нэгдсэн эмчтэй орох тасаг гэх мэтчлэн манай хамт олон сайн ажиллаж байсан. Бид нэг ажиллаж байх хугацаанд бол хоёр эмчтэйсэн татвар юмч байна. Гавьяат явж болсон, жавзаарч явж, гавьяат явж болсон. Эдгээр бол бас бидний хамтарсан үйл ажиллагааны үйл явц болсон. Тэгээд бол нэгдсэн эмчтэйсэн яг хүүхдийн тасгуул хоёр их эмчтэй цэрэглэн эмчтэйгээр ажилласан. Тэрнээс өмнө хоёр чимэгэд одоо Чингэлтэй дүүргийн хүүхдийн эрчим хэмжлэгний эмч хийж байгаа эмч байгаа. Энэ эмч бол бас төгсөөд маттай хамт ажиллаж байсан. Тэгээд сайн сайн эмч нартай хамт ажиллаж байсан. Одоо энэ анх мандтай төрөлхөн эмч төрний хамгийн сүүлд хамт ажилласан эмч нартай Эрдэнэ сувд эмч нас хамт ажиллаж байсан. Энэ хүүхдийн эмч нартайгаа би хамт ажиллаж байлаа. Одоо энэ хооронд бол яг бидний хийжсэн гол зүйл бол ажилласан зарчим бол үний төлөөлт гэсэн. Ер нь эмчүүл сайхан мэрэгжил гэж би боддог тийм.
баян онцлог конкурс өгөөд явуулна. Юу яасан? Гадаадын хувьар авсан байхгүй юу? Германд явуулна гэсэн чинь тэр үед 14 хүүхдийг Германд явуулна гэж элчин сайдын хүүхдүүд явдаг гэдэг би яваа басагчихсан. Тэгээд дуртай дээс рүү ор гэсэн. Тэгээд би анхны дээс рүү ор сонгосон. Тэр үед манай ээж яг харин бас сарваад ингээд бас би таараа гэдгээрээ тэгээд би бодсон. Ер нь юм ч үгүй. Ээжийг нь хэдэн жил сайн явуулсан. Бичсэн юм анхын дээр сургуулийн сонголт марссан. Ээж маань ч сайхан одоо ээж аа 24 жилийн өмнө хөдөлсөн шүү дээ. Ирээд нас хүрчээч. Тэгээд бас ээж басны гаягаар ээж аагаа бас сурснаас бол чадсал гэж боддог. Гэтэ би ганцаараа өөрийнхөө сайн биш л тийм танд юм ч багш бүхэл хүмүүс маань юм. Ахар тайлж миний ээж бас бас. Ер нь эмч бүгд би аваа явсаар бол аюу сайхан мэрэж гэж бодож хүндэж явсан байсан. Яагаад юугаараа сайхан байдгийг хэр хүндүүд ингээд найгаад өчсөн өгдөг боёо юм ингээд өөрчлөж ингээд хүрчээ гэхээр яг эрсдэлгүй ажиллана гэж ямчвал бас байхгүй тийм эрсдэлгүй байгаад үнсэл болохгүй үнсэл чадахгүй юм гэж таар. Тэгээ хамгийн гол нь миний ойлголт юм зарчим байхгүй хүүхдүүд эндэлж хэцүү ажил тэгээ ээж аавтай дараа заа уулзах асуунал таа. Эндлээч гэсэн за юу санагдав яа бид нар ингээд чадах ятгараа л эмчлэг хийлээ. Одоо танд санагдсан юм байна уу? Эндлээ хамтдээ чадахараа л яа. Өөртөө тийм тайм ингээд хайчвал өөр шиг. Бид нар бол тийм эцэг ихэсэн хамтдаж ярьж байсан миний ойлголт. Яагаад байгаа вэ? Бид нар бол гэр бүлэрээ бас үе залгамжсан юм. Хамгаах юм чиглэл өсөд байгаа. Ээж маань бол их баригч нэгцэн гэхдээ их баригч баг эмч гээд ийм ажлуудыг хийж авсан. Дараа нь би ээжээсээ үе залгамжсан юм ч. Одоо бол миний дүүгийн маань хүүхэд төрсөн дүүгийн маань их эмч болсон. Эмэгтэйчүүд их эмч, отод ажилладаг. Гаранд мэдээ их эмч хийдэг ийм хүү ахын байгаа. Юу бид нар бол ер нь намгайхан чиглэлийг бол үе залгамжлаад ингээ явахын зүйтэй юм байна оо гэж миний хувьд бол боддог. Үний эрүүл мэндийн төлөө ямар ч гэсэн зүтгэж авах бол ойтой сайхан үс гэж бодчихоо. Зөндөө явна тайрхийнхаа сумд байлгүй яах вэ? Хүндэт дуудлага байна, хөвгтөч дуудлага их байна л та. Тэгээ машин зэрэг муутай дэр уучаа маш хэцүү. Ганц хурга юм уу 69-д явна. Тэгээд бид нар ч баян адраар очиэтгээд явна. Зам харгуй муутай. Хөдөө таюуны сумчаа, сумчин дороод машин зэрэг өдр нь хэцүү цаг зөндөө байсан. Бачиратай жишээд нэг амьдмж өгөөд юутээс жолоочтойгоо дуулаханд явсан 10-11 сарын үед ясан. Тэгээд дуулаханд яваад наашаага буцаад явж ясан чинь машин маань зогссон. Ямар тэр хөдөө сумаж өшөө олон машин байхгүй. Яасан ийсэн гэсэн чинь моторынхан тас болохоо байсан. Тэгээд та тас настай юу гэсэн чинь тас байгаа гэж чаа. Тэгээд тэр чинь борогор хэд юм шоо. Тэгээ яасан бэ та одоо тэгээ хийх барих юм байна уу гэсэн байхгүй хөөе яах вэ гэдэг хоёулаад төрчихвэн нөө тэмэн төлөс гэд намар чи хүйтэн болоод ингээ юм орцогч та саялаад яг тийм биз. Тэгээ яа дүрлээ дамжинж байгаа гэдэг үү бас одоо яа юм лээ гэд хоёулаа ажилла. Гэнэт хэн одоо эрдэсний нэлийн цаас байсан баггүй. Тэгэхээр тэрийг одоо ингэж давхруулчих хөөе ингэж бариад тэгээ машин дор нь хэвчих жоо. Тэгээ дамжинж байгаа маань тасаа гойч чи гэдэг тэгж явжээс нэг тэгтэл харин эрхийн модны тэрэг гээд бачиратаас мод татдаг том тэрэгнүүд явчихсан. Тэгээд тэд нар биднийг аваачиж нэг чирч тасаг дээр аваач өгчсэн нэг тийм явдлууд байсан. Бас нэг баян адрах сум руу яваа шүүн дуудлаанд тэгээд гомб гэж жолоочтойс та энэ жолооч нар бүгд бурхандаа явцсан настай улсууд байсан хөрхэн. Тэгээд л явж исэн чинь би ингээд ороо шүүн чим энэ талаас нь барьцсан ингээд юутай бургаантай явчихсан. Хар няр гэж явчих. Яаж юм болоод энэ онхолдож өгөхтэйг сэрсэн чинь миний талаа хаадаг унаад өгөхгүй. Тэгээд зүр айгүй өтийс хилцсэн байсан. Тэгээд би ч одоо яана гомбоостой яах вэ хүмүүс наадхи чи аргалаад явчихна гэж хөндлөн тавьчихлаа. Тэгээд хөндлөж өгөхөд шахаад явж ирсэн. Ийм энтер хөвгтэй болоод хэцүү юм бол зөндөө таарлаа. Чинэртөө тий. Энэ үл яг зүр хөвгтэй юм шиг явж тий. Thank you.
ажиллаж байсан хүмүүс бол эмч нарт бол маш их талархдаг юм аа. Тэрэн доктороос бол бас талархж байсан ганц хоёр хүмүүс байвал би бас хэлхий бодож байна. Бас рет цомонд хүүхэд нь надыг бэндэрт ажиллаж байхад од ирэлгээд нэг хүүхэн байгаа. Энэ бол пессер харилцдаг. Хүү маань одоо 30 гаруй настай. Тэгээд жоохон байхдаа бүх амьдралын заагт байхаас сэхэж өгсөн. Танд үргэлж байрлах, зургийг харах болгонд бол юм бичмээр санагдаад бичтээ гээд надад би талархтаа үргэлж илэрхийлчихэд энэ хүн байдгээ. Тэгээд тэр хүндээ бас баярын минь төрөж очоод бас хаан банкны чулуун хүүхдүүд өөрөө бас ингэж эмчигээ таниад баярлах сэтгэлээр ээж аав нь ингэж баярлахаас гадна жоохон өгч чулуун баатар гээд ажиллаж байсан эдийн засагчийн хүүхэд төсөөс би нэг жил яг аймгийн авраг эмч болоод алтан гац одон аваад ингэж зэрэг шагнад авсан юм байна. Хоёр шагнад. Тэгээд Бачаргал нэвтрүүлэг хийгээд амжилттай хуваалцсан гэсэн нэвтрүүлэгт оролцсон байхгүй. Тэгээд зурагтаар гарчээд чулуун баатарын хүүхд телевизээ үнсэн гэсэн ээж аав дараа надад хэлчихсэн. Яагаад байгаа миний бас энэ миний эмч гарч байгаа нэг эмчигээ үнсэж чинь гэсэн. Жохон ч гэсэн хүүхдүүд бас талархаж мэдтгийм байл. Энэ бол бас мартахгүй сайхан талархал гэж бод. Гэх мэтчлээ яг хүмүүс баярлалтай та хэлдэг хэлдгүү болохоос энэ хоёрыг бол бас ингэж танил талархал гэж бодоод нэг нь ээж аав талархаад үргэлж ингэж мартахгүй яадаг. Тэр жохон хүүхдүүд жохон ч гэсэн нэг хоёртой байсан байх. Тэдний зүйлсээ эмчээ таниад ингэж мэдчих бас сэтгэлээсээ талархсан юм байна да гэж бодлоо. Эмч хорвоог бүтнээрэн байхад хонгор зүлцэцгээл байлж байхад үрийн цагаангийн орчлонд дөнгөж тусаж байхад үргэлж амьдрал дандаа ийм л байх юм шиг бодож явхад эмч таны гам би дурссан гэж үү? Шууд шулганын жиргэж байхад шуугаанд амьдрал миний хажуугаар урсан өнгөрч байхад хонгор хом магнас шиг минь хотлорон бид цэнгэл суухдан эмч таны ам би дурссан билүү? Үгүй шүү дээ. Гаранд минь өргөсөрхөд таны ам би дурссан. Ганцхан олдох амьдрал минь өгсөнхийн дэнсэн дээр таны ам би дурссан. Алган хэж орчлон дарахгүй дэхтэн эмч таныг би дурссан. Энхэн орчлон дэрэхгүй дэхтэн эмч таны гал би дурссан юм шүү. Дурсан цаг мүчхэнд мэн та надтай хамт байсан. Төргний тэрний орон дээр та миний хажууд байсан. Түмэн учрлын гарн дээр та миний дэрэгд байсан. Төрх орны хажууд та гээл ээж шиг мэн байсан. Том хүүг мэн халуурахад харин та хан шиг мэн байчатсан. Тоотой энэ хэдхэн насанд мэн та надтай үргэлж хамт байсан юм шүү мчэ. Үл суралцсан тэнгэрийн нэгтгэй бүлхүү лимжийн гэрэлт нар мэт үргэлж та миний дэргэд байсан. Энэ л бэээрэ та тэнгэрийн бурхан энгэрийн минь тэмдэг мэт элэг зүрхэнд минь даанч даанч дэндүүхээр ойрхон байсан. Огт үзүүгүй бурханаас би амьдрал гуугаагүй. Олон лам хуруу баянтнаас би амьдрал гуугаагүй. Өглөгч нэгэн хийгээд төслийнх нь ч би амьдрал гуугаагүй. Өнөөдөр та бидний дунд эгэлжирийн алхалж яваа эмч хүнээс би амьдрал гуйсан. Зүсэм талах тансгийн амьдралын төлөөтж шунаагүй. Зүүрмгэлх хүн шиг тайван амьдралыг тед бас хүсээгүй. Зүсрэн эрх зовлонгийн өдөөс залуунасаа зул шиг тед өргсөн. Тед тангарахдан үнэнч байсан. Таны бас миний төлөө амьдарч чадсан олон шинтэд нойргүй онсон уюун анжилсан орчлонгоос амьдралыг жирсээр таны л гарт татгуулсан. Баярлаа гэсэн үгэнд ганцхан олдох амьдрал нь бүхлээр амбагддаг. Их шигэлэнд тэр амьдралынх нь мөрүүд эрдэнэ түүний амар үрд мөнхөд дархлагддаг. Сүмэт цагаан энэ хүмүүсийн сэтгэлэн нанда ариун байдаг юм. Сүмбруул мэт эгэл хэн энэ хүмүүсийн сэтгэлэн нан дүүрэн явдаг юм аа. Намар намрын шуудыг буцахад нүдэндээ нулимстай оцрохгүй гэсэндээ би эмч болсон юм. Нүд нь уур шиг миний амьдралд үлдсэн өнчөн өнцгэн дэгдэг өрөвдөх дөм би эмч болсон юм. Нар хотлсон дэлхийд сүудэр унгаж хумсан гэсэндээ би эмч болсон юм. Нартын амьдралыг даанч дэндүүхээр харьлахдан бид нар эмч болцгоос юм аа.
Улс улсын ураг харан амьдрах гэж би эмч болсон юм. Ус усны урсгалыг чагнан амьдрах гэж би эмч болсон юм. Таны үнэр талдаа уурч өргөж байх гэж би эмч болсон юм. Түмэн бодсон орчлонг бас хаяа. Үй үй хэн мартцгаах гэж бид эмч болцгоос юм а. Алган дээр